Өнөөдөр төвчээр хэрэгтэй үйл гэсэн сэдвэр та бүхэнтэй хамт борхоны ха сургалаас судалцгаая. Хом он хаврын гоо үзэсгэлэн хүлээх цамаар бүтээдэг гэсэн үг байдаг. Хий нэг нь адгаж бачимдлаа гэд өвөл хурдан дуусаж хавар эрт ирдэг юм биш. Харин хүлээвэл хавар ирнэ. Өрийн одоо хүмүүс бүрхэгдүүхэн хүнд цаг үйд байна. Нэрэглэлтнүүд хэлэхдээ энэ байдал ирэх жилийн эхний хагас хүртэл үргэлжлэх байх гэж хэлж байгаа. Тэгвэл борхон битнийг энэ төвчээрийн урт хангыг тоолж гарахар болсон нь ч бас борхны том хүсэл байгаа гэж итгэж байна. Анхны сүмийн итгэгчч бас янзүрийн хавчлах махан биээр амсаж Аюу танал хийлэл өртөн байж харван хун өрт хонглоор гарч ирсэн. Бурхан тэр бүх харван хун түнеэлийг тоолонгарч чадхууцаар тэдэнд итгэлж өгч, эр зоригч өгсөн. Одоо корона гарсны улмаас бид хоорондоо чөлөөтэй уулзах чадахгүй. Итгэлийн амьдралдаа хийдэг байсан зүйлсээ хийж чадахгүй байна. Гэвч ийм нөхцөлд байгаад Бидний итгэл сарнаж бидний дотоод ертөнц самурч зохион байгуулалтгүй эмх замраагүй боч болохгүй хүлээж тэвчвэл авар ирнэ тэвчээр байхгүйгээр хаврыг өгдохгүй өншиг бидний итгэлийн ертөнц цөтж тэвчээр хүлээлт гэдэг юм зайлшгүй хэрэгтэй алимэдмэр байгнад Өнөө өглөө алимны мод суулгаад өдрийн хоолны цагаар алим хураад авч хатхгууш үүдтэй. Хүлээх хэрэгтэй үдтэй. Бурхан байглаар дамжуулаад бидэнд энэ хүлээлт өөрөө хэлбэл төвчээрийн талаар сургасан. Төвчээр гэв чинь үнхээр хэрэгтэй цаг үе яг отоо биш үү гэж бодогдно. Тиймээс манас ёоны бүх хөвгтөж бас гаднын нөхцөл байдлыг хитрхээ адгаад бүх юмдхийн оронд хүлээх хэрэгтэй. Христ 2000 жилийн өмнө энэ дэлхий дээр шинэ гэрэний үннийг сайн мэтэйг тунхаглаад тэнгэрт дотсон. Тэгээд дахин хоёртоо хүн төрлөлтнийг аврахын тулд дарны хязгарын ус энэ саланх уссад дахин ирсэн. Бидний 2000 жилийн түүхтээ урд харанхуу хонглоос гаргаж үннийг ирэлт ертөнц рүү хөдлөх гэсэн дээ эргэж ирсэн. Тэгээд бас энэ үед тонхлох ёстой үнний бүх үгийг зааж өгснө ихэ дараа. Тэнгэр даатсныхан 36 дахь жил утгахгүй болох гэж байна. Бидний хүлээлтийн цаг жаахан урт темшиг санагдахч. Борхон бидэнд төвчээр хэрэгтэй гэж библиэр дамжуулан баян мессеж явуулсаар байна. Төвч их хэрэгтэй. Тэсвэр төвчээр байх ёстой гэдэл. Байгалийн зүй тогтлоор дамжуулаад ч бас ухаарулдаг. Нэг мод таривал үр чимс гарах Ца Ца нэг хүртэл цаг хугацаа хэрэгтэй. Тэр модод ургах хүртэл, хүлээх хэрэгтэй. Цаг хугацаа өнгөстэй дараа сая нэг жижигхэн жимс нэг нэгээрээ гарч ирэх цаг мөчий хүртэл төвчээр хүлээлт гэдэг энэ сайхан зүйл заавал хэрэгтэй гэж хэлж болно. Ажилгүй өдр хоногийг өнгөрүүлж байгаа хүмүүсийн хойд бол нэг өдөр гэдэг цаг хугацаа маш өйтхүртэй байж мэдих юм. Гэвч бид сайн мэдээний ажил өдвхтэй хийж тэрнэл хамэг цаг зава зарцуулж, бурхны өгсөн үргийг гүйдгэхэд сэтгэл зүрхээ зориулж хүлээвэл тэр хүлээлт огт өйтхүртэй залхуута биш байх юм. Тийм учраас өнөөдөр бурхан Эн цаг үед төвчээр хэрэгтэй гэсэн сургамжаа Библиэр дамжуулан бидэнд өгсөн. Бас төвчээр хэрэгтэй гэдгийг эцэг хэлсэн байдаг. Библил бол Бурхны захиа өчрөөс энэ захианд дотроо эцэг их маань хүслээ шингэсэн байгаа. Бурхны үгийг Яаков 5 дугаар бүлгээс үзье. 5 дугаар бүлгийн 11 дугаар эшлэлийн үгнээс уншъя. Харагтун. Бид төвчснээг нь өрөлтөд тооцдаг гэж. Төвчтөг хүмүүс бол өрөгцсөн хүмүүс. Тэнгэрийн хаанчлыг хүлээж чаддаг, төвчсөж чаддаг хүмүүс. Тэнгэрийн хаанчлал бидэнд өгөх хүртэл бидний иргэн тойрны гадны орчинд тоальч башгүй олон өөрчлөлт гарна. Сатаан тэдгэр нөхцөл байдлыг ашиглан бидний итгэлийг ингэж чиж тэгжиж ханкуулж үе олон юмар дамжуулан бидний зүрх сэтгэлийг итгэлийн амьдралын эмх цэгц итгэлийн системийг өвдөх гэж ууларна гисэн ч энэ ишлэлд харах том бид төвчснэг нь өрөлтөд тооцдаг та нар ёвин төвчээрийн тухай сонсож эзний хийсэн төгсгэлийг харсан учир нь эзэн инэрлэр дөөрөн агаад өршөөнгүй юм гэж Ёв төсвэрлэхин аргагүй нөхцөлд зовж шаналж байсан сатан ёвыг иймч тэмч хараар сорж тэрч ятгаа эргэн тойрныхан хүмүүсийн амиг хүртэл авч явсан ёвыг өвчин шаналт унгаж эд хөрөнгөийн ч булааж янзүрийн гадны олон хүчин зүйлсийг бий болгосон Кисэн ч ё өргэлж өгдгөн ч бурхан буцааж авдгэн ч бурхан бурхан өдий хүртэл надад ёрөөл өгсөн тэр ёрөөлөө буцааж авчиж босох биш үү гэж хэлдэг өргэлж бурханд талархал яруу алтэр өргөсөн ёвын төвчэрийг Яаков 5 дахь бүлэгт ингэж дурдсан байна Төвчтэй хүний ёрөөлтэй хүн Одоо гөрөнө ата баг Бүтэн жил үргэлжилж байгаа учраас сайн мэдээний ажилд хандах хүсэл сэтгэлийн хөрсөн хүн бие. Тэнгэрийн найдүрэнч үрт төрхөн болсон хүн бие. Янзүрийн л байдлаар хүмүүс гарч ирнэ. Нэг жишээ хэлье. Өвөл ноорын эрэгт чулуу модны мөчр зэрэг янзүрийн юмс мөсөн дээр эмх замбараггүй байж өгдөг. Харин хавар болж мөсн хайлсны дараа тдгэрт өөрчлөл гарддаг. Мөсөн дээр байсан чулуунууд бүгд доошоо жигнэ. Тоо сэвэвч түмэр металууд нь доошоо жигнэ. Модны навч мөчөр зэрэг нь усан дээр хөвн. Анхандаа бол бүгд адилхан байр суурь өрөнд таны өгсөн зүйлээс адилхан нэг газарт нэг орон зайд байгаа мэт байсан ч гоми라는 하버гийн нөхцөл байдал тулгархаар тэдний уг мөн чанар нь харагдана. Үншиг энэ сүлжээ чинь уйдэж гадных орчин нөхцөл өөрчлөгдөж гадны хүчин зүйлс нөлөөлөд ирэхээр зөрсөсөд ихтэлдэн байсан этгээлийн хин хэмжээ. Бортны дисэн дээр дуттах хүнч бие г хүртэл итгэлээ бат хадгалж итгэлийн байшинга хатан дээр хөдөлшгүйгээр барьсан хүн байхад бараа асгаж үер бооход тэр дороо норж унах итгэлтэй хүнч бие гэж Есүс Мата 27 дугаар бүлэгт эдгэрийн талаар дурдсан байдаг ба ха Эцэс хүртэл бид энэ итгэлээс ахиж Тэнгэрийн хааншлалд орохын тулд эцэг эхийн өгсөн бурхны энэ захиаг сайн унших хэрэгтэй юм. Захианд илгээсэн хүний чин сэтгэл хөсөл сүнс гсэн байдаг гэж хэлж байна. Өтгөх маань өнөөгийн байдал ийм болохыг мэдэж байсан учраас хөөгтүүд биднийг дэлгэсэн захиталда төвчдөг хүн эрэлттэй гэж Ингэж альцсан байна. Энэ бол бидний цаав санах явх сты зүйл. Тэгвэл тэвч чаддгүй хүн ямар үрдүнд хөрөх болохоор бурхан тэвчээрэй гэж заксин болоо. Тэвчээр чадахгүй бол Тэнгэрийн ууган болох ихрэ гулаалгах юм. Тим ухраастал бурхан тэвчээр хэрэгтэй гэж альцсан. Эхлэл 25 дугаар бүлгийн 29 дэх эшлийн өгнөөс хамтаар Яаков их шүл боцлогж байтал Исав хээрэс өсөж ядран эргэж иржээ. Исав Яаковт: "Би өсөж ядрсан очир. Чи улаан шүлнөөсөө надад идүүлнө гэж?" Иймээс Исавыг Идэн гэж дуудах болсон юм. Яаков: "Ууган хүү байх ихрэхэ. Өнөөдөр надад худалдаач гисэнд." Исав: "Би өөх гэж байна. Ууган хүү байх ихрэх надад ямар ашигтай юм бэ гэж?" Яаков: "Өнөөдөр надад тангарал гисэнд." Есав түнд тангараглаж ууган хүү байх эрхээ Яаковд худалтжээ. Яаков түнд зарамгны шүл талахта өгсөнд тэрээр идэж уугаад босож явлаа. Есав ууган хүү байх эрхээ ингэж үл тоомсорлов гэжээ. Өсхийг төвччих чадахгүй. Тэсвэр чатаагүй уршгаар ууган хүүг инэрхээ болаалахсан. Өнөөгийн бидэнд ч бас итгэлийн замаар алхах явцд ийм хүү олон янзын Төвчээр шаардсан нөхцөл байдлууд олноор үүсэх болно. Төвчөж чадахгүй бол эрхээ булаалгана. Төвчөж чадахгүй бол эрх мэдлийг алдна. Төвчөж чадахгүй бол эцэс сүйлдэн. Тэнгэрийн хаанчлалыг хүртэл алдхаас өөр аргагүй байдалд орох учраас л бурхан эцгээ хүртэл хүлээ. Эцгээ хүртэл тэсэрээ гэсэн үгсээ бидэнд өөрийн хайрын захиа болох Библиэр дамжуулан баан хэлж байгаа. Гэтэл 32 дугаар бүлгийн 2-р хэсгийн өгнес үсیں۔ Масэк уулнаас боож ирэлгүй саатсныг ард түмэн хараад 10-д цугларч түнд бос бидний өмнө явах боرخтыг бидэнд бүтээж өг. Учир нь бидний Египт нотхоос гаргасан хүн болох энэ масэд юу тахилцсныг бид мэдхгүй байна гэж хэлээ. 10 тетэн эхнэр хөвгүүд охитойхоо чихэнд байгаа алтан эмгүүдийг мултлж надад авчир гээ. Бүх ард түмэн чихнээсээ алтан эмгүүдэе мултлан 10 давчрув. 10 алтыг тэдний гараас авч хайлуулж зутгаад багжаар зутгмал тугал болгов. Тэд Израильчуудаа таныг Египт нутгаас гаргасан бурхан чин ийм гисгэв. 10 өнөг үзээд тоглоын өмн тахлын ширээ босгож маргаш эзэнд зөрөөлсөн Баяр наадан болно гэж зарлан дүнхлв. Тэмээс дараа өдрөнд тед эртлэн босож, шатаалт тахлууд өргөж, ивийн тахлуудыг авчруул. Ард түмэн эдэж уухаар сууж, таглаж нарих хаар босцоов гĩ. Энэ ишиллээс арвал Мойсей Синай ууланд гараад бараг 40 өдөр болоход бууж ирээгүй уучираас ард түмний төвчээр барагдсан. 40 өдөр тэвчэж чадахгүй. Эцэд нь өдөрдөгч болох Мойсей өгсөн уучираас Бидний канаа хүртэл газарчлах бурхан бүтээцхэй гэдэг. Ингээ дааронор дамжуулан алтан туулын шүтэн хийсэн. Үүний ха оршигаар бурхныг хилэгнүүлсэн. Үр дүнд нь тэр өдөр 30000 орчим хүн өгсөн ийм өнгөрсөн үеийн түүхч бас байдаг үст дээ. 21 дэх хэл рүү явیں۔ Мосей Ааронд энэ арт төмөн ч хамд юу үйлдсэн гээд Чи эдний дээр ийм их нүгэл авчруу гэхэд Арон миний эцний өөр хилэн бүд өрлцг. Энэ артт өмнө яримын мод өртөмтгий гэдгийг таа мэднэ. Тэд надад бидний өмн явах боохтыг бидэнд зориулн бүтээж өг. Өчр нь биднийг Египт нутгаас гаргасан хүн болох энэ масэд юу тохиолдсныг бид мэдэхгүй байна гэж хэлсэн. Тэгэд би тэдэнд алттай хүмүүс нь төөнийгөө молтж өг гэж хэлсэн. Тэд алтнууда надад өгсөнд би галт хайсан бөгөөд энэ тугал гаччих ирсэн юм гэж хэлээ. Эн үйл явдлын улмаас канаан нутагт орч чадлгүй өхөлт хөрсөн хүмүүс хичнээн байсныг харцгаая. 25 дугаар эшлэл. Ард түмэн задгаа замбрааг уу болсныг Мойсе харув. Өчрөн Аарон тэдний эсрэг гүсгчдийн хин дунд швшиг болгохоор задгаа замбрааг үт хөргжээ. Мойсе хаангийн хаалган дээр зогсож эзний талд байхч химбэ? Нааш ирэхтүн гэж хэлсэнд Жэвийн хөвгүүд бүгд, бүгд түнээр цуглав. Мойсе тэдэнд Израилын бурхан эзэн ингэж альтаж байна. Хүмүүр Илдээ ташаандаа зүгж, хаарангийн нэг хаалганаас нөгөө хаалганы хооронд наас чаас явж хүмүүр ахдүгэ. Хүмүүр найз нөхдөн, хүмүүр хөршөө алт гэж хэлэв. Дэвийн хөвгүүд Мосегийн үгээр үлдсэнд тэр өдөр ард түмнээс 30000 орчим хүн алагдัจیں۔ Тэгэд Мосе өнөөдөр өөртөө өр төрийг сойрхуулахын тулд Хүмүүр хөөгинхээ эсвэл ах түүгийнхээ үнээр өөрсдөө өнөөдөр эзэнт зориул гүй гэжээ. Дүгнэж хэлэхэд төвчөргүй бол. Бунхны тушаалыгч зөрчигд хөрнө. Төвчэрч чадахгүй бол зэрсэн газар Канаан хүртэл явж чадахгүй. Замын тунд бүгд өхөлтэй нүүр толох юм. Гэр бүлүүдээ бид бэдэ энд төсвөр төвчೀರ್х хэрэгтэй. Эцээ хүртэл тээх их их итгэл хэрэгтэй. 3500 жилийн өмнөх Мойсегийн үеийн цөлийн амьдралыг иргэн харин тэд анх халуун дагдалсан сэтгэлээр Бусны зөвшөөрж өгөх сүу зөгийн баал урсан Канаан нутагт хүрэх Асрих найтур төн Египетээс гарсан гиснч төд явх замда Канаан нутагт ороход цаад тусан олон нөхцөл байдлаар тулгарсан Гаднах орчин нөхцөл өөрчлөгдөхд тэдний сэтгэлж өөрчлөгдсөн. Итгэлнэнж өөрчлөгдсөн. Нөхцөл байдлыг дагаад итгэл нь баруун зүүн тийш маш хүчтэй говж ганхаж байсан. Өө Надас өөр бурханд бүр үйлчэл гэсэн үг ба. Шүтээний бүм мөрөг гэсэн тушаалаа. 10 тушаалаас арилгаж чадхаргүй. Эхний хавтан дээр сэлж өгсөн байхтаач хүртэл энэ арт төмөн ийм монхог үйлдэл хийцгэсэн хийж болохгүй өссөдөн гэсэн. Энийн тетэнд төсвэр төвчээр байгаа гутэнь холбоотой. Эцэг их маань эцэс хүртэл бидний Канаа нутг руу хөтлөн Тэнгэрийн хаанчл руу хөтлөн гэсэн итгэлтэйгээр бид эцсээ хүртэл явх ёстой. Гэвж гүтггөтгчэд гарч ирж коронагийн халдвар төвчин гарч үнэнэд итгэхэд цаад болох өөр босод хүчн зүйл бий болж арх эриинх найз нартаагаа уулцхаар өөрийг нь ойлгохгүй чамаг сонин сүмд явдаг гэж сонссон гих зэрэгэр хилж харин ч бүр нэлн өргүү болгоно алан хүчн зүйлтэй нүүр тулсаар тэнгэрийн хаан штал явх ёстой гэсэн анхны сэтгэл шийдвэр тиймэрхүү Әнжам... юмнаас болоод мохон төвчээр алддаг хүмүүс өдөрт нь тэнгэрийн орныг олж авч чадахгүй тиймээс л Гэтэл 32 дахь хоногт бичгдсэнчлэн Мосей Сина юулаас 40 хоног боож ирээгүй болохоор ард түмний төвчээр барагдж алтан тугал шүтэх асуудал үүсгэн. Бурхан битнийг Египт нутгаас гаргаж Канаан нутгад аваач гээд амласан бол тэр амлалтанд нь эцсийн хүртэл итгээд явах хэрэгтэй. Гэтэл хүлээж чадахгүй. Замын донд өөрчлөгдөх гадны хүчин зүйл Артхийн нөхцөлд сэтгэл датрах этгэл нь байнгал сарнаат этглэ алдаад ихэнхдээ эрч хүчээр дүүрэн байсан хэдий ч төвч ч чадаагүйгээс ийм өртөнд хөрсөн байна. Талх 20 дугаар бүлэг рүү явъя. Талх 20 дугаар бүлгээс бурхны үгийг судлаа. Тaa нар эдгээр хүмүүстэй адилтхан байж болохгүй гэсэн утгаар одоо энэ үе ямар чухал цаг үе болохыг бидэнд зааж өгч байна 20 дугаар бүлгийн 10 дугаар эшлэн үгнээс үзье Мосей 10 нар хатны өмнө чуулганыг цоглуулад тэр тетэнд сонсоктун төрсгчдээ бид энэ хатнаас таанарт уус гаргах ёстой юу гĩлээ Мосей гараа өргөөд тайгаараа хатыг хоёр удаа цохив ус ариун ихээр оргилон гарч хатол төмөн бас тэдний мал амьтуд ууцгаав Харин эзэн Моси Ааронд тайлдахтаа Израилийн хүмүүсийн нүдний өмнө намайг ариун химийн харугдуулахар та нар надад итгэегүй учраас миний тэнд төгсөн нутагт энэ Choibalsanг та нар аваачихгүй гэв. Энэ ус нь Мерибагийн ус бүгөөд тэнд Израилийн хүмүүс эзэнтэй төрсөлдөж тэр тэнд үгээр өөрийн ариуныг нотлсон юм гэж. Энэ ишлэлд Цөл д амьдрахад ус байхгүй гэс ард түмэн Мосей Ааронст гомдлодож байна. Мосей Аарон нар өдөр бүр тэдний гомдлох өгсөл урсгахыг нь сонсгос залхсанда энэ хаднаас би танарт ус гаргаж өгөх ёстой юу гэж хэлсэн. Бурхны яруу алдрыг гаргахын оронд өөрсдийн байр байдлыг зов шанснаа эхлэл бодсон учраас төвч ч чадаагүй. Бурхан тэднийг иш үзүүлэгчийн амьдралаар амжирулсан хэдий ч Зарьсан газар Канаан утагта борч чадаагүй. Ааронч тэр, Мосейч тэр эцэст нь Канаан утагт орч чадалгүй өгөхсөөр аргагүй тэрсэн. Мэдээж гомдсон Израиль ард түмэн Канаан хүртэл явж чадалгүй цолд өгснэг яриадчих хэрэггүй. Эдгээр өнгөрсөн үеийн түүх төсвэр төвчೀರ್ гэдэг юм хичнээн хэрэгтэйг бидэнд харуулж байна. Тевчэрийн тухайд хэлэхэд Бидний төвчөрд хугацаа байж болохгүй. Эцэг хүртэл явах, Бурхны өгсөн энэ амийн хугацаа дуусах, тэр мөчид хүртэл явж чадах төсвөр байх хэрэгтэй. Канаан руу явах замда зарим нь бурхнаас өмөөж 10 жил сайтар гихчэн төвчсөн. Гэвч 11 дахь жилдээ онсон хүнч бие 20 жил сайтар төвчсөн. 20 жил төсөж төсөж 21 дахь жилдээ онсон хүнч байсан. 30 жил төвчсөн ч 31 дэх жилдээ унсан хүн би. Унчих бол 30 жилийн тэр хугацаа ямар ч утга учиргүй болж хувирна. Та бид ганон орох тэр мөчид хүртэл төвчೀರ್тэйгэр ихэтлээсэх ёстой биш гэж үү? Яв их нэрийн талаар ч бас судалцгаая. Яв 2-р дугаар бүлгийн 4-р эшлэн үгнээс уншъя. Сатан: Эзэнд хариулан. Арсыг арсаар. Тийм ээ. Өөрт байгаа бүхний хүн аминыхаа төлөө өгдөг юм. Та одоо мутраа сонгон түүний яс маханд хөрөх аваас тэр яах бол? Таны нүрэл рүү л ав харах биз гээ. Тэмэс эзэн Сатанд. Тэгвэл харах том. Төүнд байгаа бүхэн чиний мэдлэд байна. Гэхдээ түүний аминдал гараа пүү хэрэг гэж. Тэгээд Сатан эдний ошхоогоос явж ёовыг хөлийнх нь улнаас толгойн орой хүртэл нь төвчिशгүй муухай яр хатханд бариулав тэрэр мөнс нормон дунц хууж байхдаа өөрийгөө маачих гж варын гэлтэрхий авла тэгхэд ихнэрэн төвд чи хин үнэнч хатгалсаар л байна уу бурхныг хараагаад үхэх гив харин тэрэр төвд чи мунха гимсийн адил ярьж байна цайныг бурхнаас хүлэн авсан бид муу хүлэн авах ёсгүй үү гив эн босон бүхэнд яв уруулаараа нүгэл үлдсэнгүү гэжээ. Ихнэр нь бурхнаас хүрэлх өртөх үедээ бол бурхнаас эмээж махтаж байсан. Гэвч багхан бэрхшээлтэй асуудал тулгархад төөний төвчиж ирсэн бүх цаг мөч утгахгүй хойсон болжээ. Яавин эхнэр чи чэ, чинь үнэнч ээ өөрөөр хэлбэл итгэлээ хатгалсаар л байна уу? Бурхныг хараагаад өх гэж хэлдэг. Эцэгтэн төвчээр алддаг хүмүүсийн итгэлийн бүхий л байдал ингэж ил болохоос хөр аргагүй юм. Гадны орчин багц зэрэг өөрчлөгдлөө өөртнөө чахан тааламжгүй юм гарвал баг ханд тухгүй байдал үүсвэл тэр дөрхнөө бурханд яруу алтэр өргөж чадахгүй. Бурханд гомдлох хандлагатай болж хоёрдык. Тийм учраас бурхан өргөлж таларх бүх зүйд талархлаа өргө Энэ бүхэн яагаад үүсэж бий босныг хажуу мэдэх болно гэж айлтсан юм. Йовч, Йовын ихнерч тухайн өчид яагаад тэдгэр зүйл гэртэн тохиолдох ёстой шалтгаан нэг магадгүй мдээгүй байх. Иш зүйлэгчтийн тэмдэглэлээр дамжуулан сатан Йовын гэр бүлийг цорсон байжээ гэдгийг бидэнд ойлгуулахаар бурхан Йов номыг бичүүлсэн биш гэж үү? Йовын ихнерч Мэргэ багийн ус цөлийн амьдралын явцд гарсан манси 10 нарын хандлага ард төмний байдал зэргээс харахад цэд бүгд төвч хэрэггүй байсан энэ үед бидэнд төвчээр хэрэгтэй одоо энэ үед коронавиг хүчтэй халдвар төвчин дэлхийн нийтийг хамрсан тул өнөөс болоод олон хүн гонж готрон өдөр тутмын амьдралаа хэвийн авч явах чадахгүй хүрээд байна бид өмнө нь цүнх бариад бурхан итгээрээгээ сайн мэтэд тарааж явх үед ариун сүнсний гал бидний дотор асаж байдаг байсан гэвч нэг жилийн турш юу ч хийж чадılгүй урд хонглоор явж байгаа юм шиг ийм амтрэлт хүлээстэй байхаар бачмдаж магтгүйч энэ цагт бидэнд хэрэгтэй зүйл бол төвчээр хэдэн 10 жил итгэлийн замаар алхлаа гэхээс илүү эцэтэн хүртэл явж чадах итгэл хамгийн өвөлт хамгийн сайхан итгэл юм Маста 24 дугаар бүлгийн 9 дугаар ишлэн өгнэс харьяа. Гэ тэгэхэд та нарыг завсан гавшигт тушааж та нарыг ална. Миний нэрээс болж та нарыг бүх өнцгтэн узн ядах болно. Тэр үед олноороо бүтрэх бөгөөд нэг нэгнээ тушааж нэг нэгнээ узн ядна. Алон хурамч иш үзүүлэгчт гарс чирж ольныг бүдрүүлнэ. Есус фос явтал өсснөөс болж Азанхын хайр хөрн. Харин эцсийн хүртэл төвчснэн яа н гэсэн бэ? Аврагдах болно гэж. ЭН үе бол төсвөр төвчээр хэрэгтэй үе. Эцсийн хүртэл төвчих төвчээр хэрэгтэй. Хэн хамгийн их ихтэй вэ? Хэн нэгэн ингэж асуувал эцсийн хүртэл ихлээ сахит хүн л хамгийн их ихтэй хүн. Өнөөдөр доктор аржирэд Нэг жил болсон ч вэ? Хоёрхан жил болсон ч вэ? Итгэлийн замаар ицгээ хүртэл явж чадахгүй нь л аврагдах болно гэж би. Гэр бүлүүдээ цаг ойрхон байна. Илчлэл 2 дугаар бүлгийн 25 дугаар хичлийн өгнес үтцгээе. Гагцхан намаа гертэл юу байгаагаа батсах. Ирэх хүртэл нь батсах хий гэвэл төвчээр хэрэгтэй үрдтэй. 26 дугаар эшлэл Ялагчва Үлсигмийн эцэс хүртэл хамгаалагчдад би үндс төүдийн дэгвэрэх эрх мэдэл өгнө гэж Энд Үлсигмийн эцэс хүртэл хамгаалагчд гэснэ нь төвчөürtэй хүмүүс гэсэн утга таа биш гэж үлсигмийн эцэс хүртэл хамгаалагчдад би үндс төүдийн дэгвэрэх эрх мэдэл өгнө би эцгэсээ эрх мэдлийг бүлээн авсанчлан тэр хүн шавар тавнуудыг хаах цөх гэдэл тэднийг төмөр таягаар захирах болно гэж Тэгээ чигээр илчлэл 2 дугаар бүлгийн 25 26 дугаар шиллийн энэ хоёр хэсгийг судлахад төвчээр байхгүй бол бурхны амласан үндэснүүдийг захирах ирэх мэдэл хаан та хэлж Тэнгэрийн хаанчлал мөн хэмийн амлалт зэргийн алийг нь ч олж авч чадахгүй гэдгийг баталж болохор байна. Гадны орчин нөхцөл яажж өөрчлөгдсөн Сяны хүүхдүүд бид итгэлээ хэзээ тадан дээр бат бөх босгох хэрэгтэй. Бидний зүрх сэтгэл баруун зүүн тийш говж ганхаж болохгүй. Евр 10 дугаар бүлгийн 35 дугаар хэшлийн үгнээс харьяа. Тийм дагу шагнаж бүхий итгэлээ бүх хаягтун. Та нарт төвчээр хэрэгтэй. Энэ хэний айлцсан үгүй. Хананыме Бурхнаар хөдөлгөөгдөж Бурхны хийсний тэр хэвэрэн бичсэн ном бол энэ Библи. Бурхны загтал Та наар Бурхны хүçлийг биелүүлээд амлагдцныг хүлээж авахын тулд та нарт төвчээр хэрэгтэй. Бурхан биднийг хаана тахилж болгоно гэсэн амлалт. Үхэл байхгүй, гашууд байхгүй, зовлон байхгүй. Тэм сүрж авахын зөртөнциг бидэнд өгнө гэсэн амлалт үгийн үйд хаанчлуулна гэсэн амлалт энэ бүх амлалтыг хүлэн авахын тулд бидэнд төвчээр хэрэгтэй 37 дугаар их шүлэл учир нь айс үнэгн тун удалгүй ирнэ ис цаатна харин зөвд хүн итгэлээр амдрын хэрэгтэр ухрах аваас сэтгэл мен түүнийг ис таална гэж бид хөөлрөөр ухрахсад бос харин итгэж Амийг хадгалагчд билээ гэж. Эцэг хүртэл эцгийг ирэх тэр өдрийн хүртэл гандаж гондохгүй, эцэж цоцохгүй, ядарч туйлдхгүй. Ийм мэтгэл бидэнд байх ёстой биш гэж үү? Эцгийг хүртэл төвчснэн аврагдах болно гэж бурхан альдсан. Одоо Тэнгэрийн хаанчлал үнэхээр айххан ирсэн учраас Тэнгэрийн хаанчлиг чиглэн илүү эрч хүчтэй байж. Харин ч энэ коронагийн үед итгэлээ улам бүр өсгөж, бүр ч илүү хөгжүүлцгээе бүгдээ. За тэгвэл бид ёоны төлөө ингэж төсөж төвчөх ёстой вэ? 1-р Тесалоник 4-р бүлгийн 14-р эшлэн үгнээс хамтаар. Өчир нь бид Есүс өгсөн бөгөөд амьсанд итгэдэг агаад Есүс анхнаас Есүс эр нойрсгчтай бурхан түүний хамт тэнхөө авчирна. Бид үүнийг эзний өгөр танарт хийлээ. Эзний гэртел амьд үлдсэн бид нойрсгчдийн өмнө орохгүй. Өчрөн эзэн өөрөө тушаалын уухаа. Тэргүүн тэнгэр элчийн дуу ба бурхны бүрээрээр тэнгэрэс боож ирнэ. Тэгэт Христ дотор өхөксөд эхлээд амьлна. Дараа нь амьд үлдсэн бид Хиднтэй хамт агаарт эзэнтэй уулцаар үүлэн донд өргөгдөж тийхүү эзэнтэй үргэлж хамт байх болно. Тимэс эдгэр өгсээр бив бинээ тавьшруул гэж. Ийм хэвэлтрийн цаг мөчийг бид одоо төвчөртэйгэр хүлээж байна. Тэргүүн Тэнгэр элчийн бүрээн дуугар эцэг Тэнгэрийн мян мянган түм түмэн Тэнгэр элч нараа дагуулэн энэ дэлхийд морилон ирэхэд Сяны хүүхдүүд өөрчлөгдөж, агаар мандал борхонтаа уулзж, эцэг бурхан их бурхантай хамт Тэнгэрийн хаанчлалд амьдрах, үргэлж баяр хөөр, баяр баясгалан бүтэгдэх, тэр өвөлтэй ертөнцид өдөр бүр баяр хөөр, баяр баясгалан, аз жаргал донд амьдрах, яруу алдарц цаг мөчийг бид ато хүлээж байгаа. Үүний төлөө бидэнд төвчээр хэрэгтэй. Мад суулгаад Жимс хурааж авах хүртэл цаг хугацаа хэрэгтэй байдаг шиг бидэж бас сайн мөдөний үр жимс олж авахын тулд хүлээлттэй ч бас хэрэгтэй. Намар жимс хурааж авахын тулд өвлж хэрэгтэй, хаварч хэрэгтэй. Цоны өвлрөлт хэрэгтэй үедтэй. Тэмээс бидний итгэлч бас өөнтэй адилхан гэж ойлгох хэрэгтэй. Төвчлөнгүй байдлаас болж замд донд борхныг орхих мохог үйлдэл гаргаж Я Израилийн ард түмэн цөөлд амдэрсэн уин шиг монхог байдлыг бид яасан ч сурч болохгүй. Аתר бараа асгаж уйр боох зэрэг гадны хүчин зүйл нөлөөсөн ч гэсэн бидний итгэлийн байшин хадан дээр босгоцсон учраас бидний итгэл эзээ ч ганхаж гоёх хэсгүй. Корона тархсан гээд би твч чадахгүй н гэхин орнд Коронавигийн үедж онлайнаар танхлаж байгаа гэр бүл олон бий. Онлайнаар хичээл зааж байгаа гэр бүлүүд ч бий. Тухайн цаг үе бүрд бурхны өгсөн орчин нөхцөлт тааруулж үйлдэгч тушаасан хүслийг нь бид хэрэгжүүлээд явж байхад болно. Бид арга зам хайвал бурхан бүх зам нээж өгөхгүй гэж юу? Ингэж энэ ин хүнд хэцүү коронавигийн үед илүү их найдвар үүрэлж хожим бурхан Мянган мянган түм түм ин тэнгэр элч нараа дагуулэн шөөгч аврагчаар энэ дэлхийд ирэх тэр өдөр халлелуя гэж баяртайгаар бурхнаа хөтөн авцгаая гэж бүгдээс нөхсөд үгэн өндрлээ баярлаа